Сайн уу, Марлаа? Сайн уу? Юу вэ? Тайван дүү. Чи маргааш завтай юу? Хоёулаа кино үзэх үү? Зөвшөөрч өө. Чи наад залуутай сайн биз дээ. Чи энэ үгийг хэлэхийг өчнөө их хүлээж ирсэн штэ. Зөвшөөрч өө, Марлаа. Марлаа, чи битгий зөвшөөрөө. Эмэгтэй хүн шууд зөвшөөрдөггүй юм заа юу. Ядаж дор хаяж чи 3 удаа гуйлга заа юу. Битгий зөвшөөр боль. Юу? Би завгүй ш. Ганаа ахиад гуйлтаа чи зөвшөөрүүлнэ штэ. Чи маргаад хайртай биз дээ. Ахиад гуй, хайр дурлалын төлөө тэмцэлтэй чи. Наад зөвшөөрнө, ахиад гуй. Ганаа наадах хаяач дээ. Наа ч уус зөвшөөрөхгүй. Жинхэнэ эр хүн нэг л удаа гуйд. Хай. Явъя. За. Баяртай. За, манай бичлэгийг үзсэнд баярлалаа. Таалагдсан бол subscribe дарж биднийг дэмжээрэй. Тийм, хэрв таалагдаагүй бол дараагийн бичлэгийг үзээрэй. Тийм, за баяртай..